Өнөөдрийн байдлаар 6557 стандарт мөрдөгдөж байна. Үүнээс 43% нь олон улсын түвшинд хүрч байгаа юм а. Тиймээс эдгээр стандартуудын хэрэгжилт хангалтгүй байгаа учраас чанар стандартын доголдууд үүсэх болжээ. Тиймээс цаашид стандартыг бүх салбарт мөрдүүлэхийн тулд эрх зүйн цогцолт хийх салбарын мэрэгчлэнүүдийг бэлтгэхэд анхаарах шаардлага үүсэж байна. Манай улсад стандарт гэдэг зүйл байхгүй биш байгаа юм. За тодруулж хэлбэл өнөөдрийн байдлаар 6557 стандарт мөрдөгдөж байна. За эдгээр мөрдөгдөж байгаа стандартуудын хэрэгжилт хангалтгүй байгаа учраас бүх салбарт чанар стандартын доголдлууд үүсэх өдөр тутмын амьдралд асар хүндрэлтэй нөхцөл байдал бий болсон. Стандартыг ер нь бүх салбарт хэвшиж мөрдүүлэхэд бид нэр зарим нэг одоо эрх зүйн зохицуулалтаа хийгээс эхлээд хүний нөөц чадвархжуулах, за салбарын мэрэгжлийнүүдийг илүү бэлтгэх стандарт гэдэг зүйлийг одоо мэрэгжлийн холбоо хороодод гэж байгуулагдаж тэгээ салбар бүрээс оролцоотой ийм мэрэгжлийнүүдийн бүрдэлтэйгээр стандартыг баталдаг учраас тэр мэрэгжлийн хүмүүсийн өөрсдийнх нь мэрэгжлийн ур чадвар, мэдлэг, ойлголт тэгээ салбарын одоо чадвар ойлголтын талаарх энэ зүйлүүдийг дээшлүүлж ирж бид нэрсэн стандартыг илүү одоо бодиттой мөрдүүлэх боломж үүсгэх юм байна. Стандарт мөрдөгдөхгүй байгаа гэдэг нь бас нэг шалтгаан бол өнөөдөр бид нэр стандарт ингэ сунгаад авчдаг. Гэхдээ сунгаж авсан стандартаа мөрдөхгүй мөрдөхгүй юу гэдэг өөрөө сайн дурын асуудал болчиход байгаа учраас стандарт өөрөө зөвхөн хэмжээнд мөрдөгдөхгүй байгаа байхгүй. Тийм учраас бид нэр одоо хуульд өөрчлөлт оруулад хэрвээ одоо стандартыг сунгаж авсан бол тэр стандартаа зайлшгүй мөрддөг байх. Өөрөөр хэлбэл хууль мэт мөрддөг байх ийм болгож чадах юм бол а гэхдээ стандарт өөрөө хүнд суртал байх ёсгүй. Түнчлэн иргэн бүр орсон газар төрийн болон төрийн бус байгууллагын албан тушаалтнуудаас өөрсдөө стандарт гэдэг зэг зайлшгүй шаарддаг байх ёстой юм а. За ингэснээр стандарт гэдэг зүйл зохих төвшөндөө хэрэгжих боломж бүр бүрдэх юм. За түнчлэн өнөөдрийн байдлаар манай улсад мөрдөгдөж байгаа стандартуудаас 43% нь олон улсын төвшөнд хүрч байгаа юм а. Ер нь бол тухайн улс орны стандартын байгууллагын хоорондоо стандартаа зөвшөлдсөж баталдаг. А ингэж баталсан тохиолдолд бол харилцан стандартаа хүлэн зөвшөөрдөг. Олон улсын стандарт байна, үндэсний стандарт байна. А гэхдээ энийг одоо харилцан баталгаажуулаагүй бол тэр нь очиод хүлэн зөвшөөрөгдөг юм асуудал бий. А тэр юу хэлж байгаа нөхөр тухайн улс орны стандартын шаардлагатай нийцгүй байна л гэсэн үг. А энэний цаана бол тухайн улс ор стандартаараа дамжуулаад чанар аюулгүй байдлын шаардлагаа өндөр тавьж байна гэсэн үг тийм учраас энийг бид нар одоо хоёр талдаа жишээ нь одоо бид нар булангийн орнуудтай халаал махыг экспорт харилцан стандартыг батлаад явж байна. А энийг баталчих юм бол тэр уран руу манай экспортын мах бүтээгдэхүүн шууд гарах боломж нь бүрдэнэ. А энийг батлаагүй тохиолдолд нөгөө байгуу одоо улс орны шалбарыг хангадаг учраас гардаггүй юм жишээ. Тэр энэ одоо харилцан уялдаа холбоо нөгөө гадаад харилцан хамтын ажиллагааны хүрээнд шийдвэрлэх ёстой асуудлууд. Нөгөө талаараа бид нэр экспортоор орж иж байгаа, импортоор орж иж байгаа бараа бүтээгдэхүүн бид тэр хэмжээнд баталгаажуулж чадчихжээ нүү. Хийж чадчихжээ нүү гэхээр хийж чаддгүй. Өөрөөр хэлэх юм бол чанар аюулгүй байдлын одоо стандарт нь хэдийгээр олон улсын гэж байгаа боловч тэр бүтээгдэхүүний үйлдвэрлэсэн газар нийлүүлэлт тэгээ чанар стандарт аюулгүй байдал яг бидний аюулгүй байдлыг хангах хэмжээнд одоо хангаж гэнэ үгүй юу гэдээ бүрэн хянаж чадахгүй байгаа учраас энэ стандартыг яриад байгаа гол шалтгаан бол импортоор орж ирж байгаа ч экспортоор гарч байгаа ч бүх бараа бүтээгдэхүүнүүдээ одоо яг олон улсын түвшинд өөрсдийн аюулгүй байдлыг хангах хэмжээнд хяналтаадаг бол баталгаажуулалттай хийдэг бай. Итгэмжил тохирлын үндгээ гэрчлэгээ олгодог бай гэж. Тиймээс стандартыг бүх салбарт мөрдүүлэхийн тулд эрх зүйн зохицуулалт хийхэд сэглэн хүний нөөцийг чадварчлах салбарын мэрэгжилтнүүдийг бэлтгэхэд анхаарах хэрэгтэй. Итормын дараа сэтгүүлгүүний бэлтгэсэн